За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг хөндөж ярьсан Улсын их хурлын дарга Хамар-Ёсгаландаа их баярлалаа. Тэгээд уг нь төрийн албаны зөвлөлийн дарга байсан бол бас асуух асуулт байлаа. За, гурван нэр дэвшигчээс хоёр асуулт асууна. Хоёуланд нь маш тодорхой хариулаад өгчөөрэй. За, төрийн албаны зөвлөл бол одоо ажиллагчдын хувьд бол 100% оронтой бүрдсэн байгаа. Эмэгтэй 64% гэж байна лээ. Эрэгтэй 37% гэж байна лээ статистик дээр. Тэгээд энэ зөв үү? Ер нь маш их эмэгтэйчүүд ажилладаг юм уу төрийн албаны зөвлөлд? Энийг бас тодруулмаар байгаа. За, ер нь бол удирдах албан хаагчид 7.5, гүйцэтгэх албан хаагчид 81.7, туслах албан хаагч 10.7 гэж. За, энэ ажиллагчид дунд төрийн албаны зөвлөлд ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаа юу? Нэгдүгээрт. За, хоёрдугаарт хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг энэ жил одоо 2025 оныг хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг хөдөлмөр эрхлэлтийн жил болгон зарласан. Халамж биш. Халамжаас илүү хөдөлмөрлөдөг, нийгэмд гардаг, хүртээмжийн асуудлыг шийдэж өгье гэдэг дээр. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэн төрийн албаны шалгалт өгөхөд бол хэцүү байдаг. Энэ дээр бол одоо бүх иргэд бол хэлдэг. Хоёр шатны шалгалт өгнө. За, мэдээж тохируулгатай шалгалт авах ёстой хөгжлийн бэрхшээлтэй иргэнээс. За, та бүхэн сонгогдвол энэ дээр яаж ажиллах вэ? Гурван гишүүний одоо намтартай танилцахад бол гурвуулаа бол энэ тал дээр бол ажиллах боломжтой гэж харж байгаа. Ардчилсан Монгол улсын хамгийн эрхэм зүйл бол хүний эрх, эрх чөлөө хууль дээдлэх ёстой. Хууль шүүхийн өмнө бүгд тэгш эрхтэй. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ тэгш оролцоог хангахын тулд юу хийх ёстой вэ? Энэ дээр та бүхэн бас нэг саналаа хэлээтгэрэй. Төрийн албаны зөвлөл гэдэг маань ялгаагүй хуулиа биелүүлэх ёстой. Хөдөлмөрийн тухай хуулийн 144 дугаар зүйлд 25-аас дээш ажиллагчидтай л бол тэр 25 хүн тутмын нэг нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн байх ёстой. Тэгэхээр энэ хуулийг ер нь төрийн албаны зөвлөл өөрөө биелүүлж байгаа юм уу? За, энэ дээр та гурав маань эхлээд одоо яг байр сууриа хоёр асуултанд тодорхой хариулчаарай гэж хүсье. За, баярлалаа. За, нэр дэвшигч Лхагвасүрэнгийн Золзаяа хариулт өгье. Дөрөвдүгээр энэ дээр. За, Баясгалан гишүүний асуултанд хариулъя. 2024 оны байдлаар төрийн албанд 5000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй гээд ажиллаж байгаа гэсэн тооцоо статистик байгаа. Өмнө нь энэ нь болохоор өнгөрсөн 2023 оны статистикаас бас 28%-аар нэмэгдсэн үзүүлэлт юм билээ. Тэгээд төрийн албаны зөвлөлийн гишүүнээр томилогдсон тохиолдолд бол энэ хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд төрийн албаны зөвлөл бол тодорхой тооны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бол ажлын байраар хангах асуудлыг бол бүрэн дэмжиж санаачилж ажиллах болно гэдгийг хэлье. За, нэр дэвшигч Амартөгс хариулт өгье. За, гишүүний асуултанд хариулъя. Нийт төрийн албанд ажиллаж байгаа албан хаагчдын 64.3 нь эмэгтэй гэдэг тоо статистик байгаа. Энэ бол 24 оны статистик мэдээлэл гэдгийг тодруулж хэлье. За, төрийн албаны зөвлөлийн аппарат өөрөө 56 орон тоотой. Энд хөгжлийн бэрхшээлтэй иргэн квотынхаа дагуу ажилладаг. Энэ үйл ажиллагаа илүү өргөжүүлэх тал дээр төрийн байгууллагуудад хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажиллах нөхцөлийг бүрдүүлэх хүрээнд шалгалт зохион байгуулж байгаа болон хөдөлмөрийн одоо тусгай тохируулга хийх үйл ажиллагааг дэмжих, зөвлөх үйл ажиллагаа хийдэг. Сонгон шалгаруулалтын үйл ажиллагаанд хөгжлийн бэрхшээлтэй иргэн оролцох, тест юу бөглөх ийм тохируулга хийгдсэн ийм бүрэн боломжтой кабинеттай төрийн албаны зөвлөл ажилладаг. За, 5853 хөгжлийн бэрхшээлтэй иргэн төрийн албанд ажиллаж байна гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр. За, нэр дэвшигч Бадамдоржийн Төгсцэнгэл хариулт өгье. За, Баясгалан гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаны зөвлөлийн 2024 оны нэгдсэн тоо бүртгэлээр нийт 4276 төрийн байгууллагад. 226 895 албан хаагч ажиллаж байна. За хүйсийн харьцаагаар авч үзэх юм бол эмэгтэй төрийн албан хаагч 145 930 буюу 64.3%-ийг, за тэгээд эрэгтэй төрийн албан хаагч 80 965 буюу 35.7%-ийг эзэлж байна. Үүнээс удирдах албан хаагч нь 17 095 буюу 7.5% байна. За эндээс хүйсийн харьцаагаар үзэх юм бол эмэгтэй төрийн албан хаагч 7917 буюу 46.3%-ийг, за эрэгтэй төрийн албан хаагч 9178 буюу 53.7%-ийг бол эзэлж байна. За төрийн албаны шимтгэлийн хүрээнд бол анхаарах гол асуудал нь бол гендрийн тэгш бус байдал ба хүний нөөцийн бодлого үйл явцыг гендрийн мэдрэмжтэй болгож за чадавхжуулахад бол хуульд заасан квотыг хэрэгжүүлэхэд бол дэмжлэг үзүүлж бол хувь нэмрээ. За Жадамбагийн Баясгалан гишүүн тодруулж сууя. За. За гурван одоо нэр дэвшигч маань гурвуулаа тодорхой тоо баримттай яг хариуллаа. А тэгээд энэ дээр дахиад яг миний хэлээд байгаа юм бол хуулиа биелүүлээгүй байгаа шүү. Одоо төрийн албаны зөвлөл тийм байгаа ч ингээд үзэхлээр 50% даа хүрэхгүй байгаа юм. Өнгөрсөн 2023 оны байдлаар бол 42% таа байсан. Өнгөрсөн энэ удаа бол ингээд энэ нь өөрөө яг нэг 50% рүү дөхөж байна. Уг нь бол 9000 хүн ажиллах ёстой. Тэ? Тэгэхээр энэ дээр шахаж ажиллуулаарай. Бид нар өөрсдөө хуулиа биелүүлэх ёстой гэдэг дээр л би гол шаардлагыг тавьж байгаа шүү. Тэгэхээр хуулиа биелүүлэхийн төлөө та хэд маань одоо сая хэллээ шүү дээ. Монгол улсад байгаа 112 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн одоо гэр бүл сонслоо. Тэгэхээр энийгээ ажил болгоод яваарай. Тэгээ та нартай амжилт хүсье. Гурвууланг дэмжиж байгаа. Баярлалаа. За үг хэллээ. Бат-Өлзийн Бат-Эрдэнэ гишүүн.